Өнөөдөр та бүхэнтэй Бурхны цэрэг ба итгэл гэсэн сэдвээр Бурхны үгсээс судлахад энэ цаг мөчийг зориулъя. Библиэд цэрэг айрмын талаарх тэмдэглэл маш олон гардаг. Гидеоны зоригт дайчдын талаар, Йошуагийн цэргүүдийн талаар, Израилийн цэргүүдийн талаар гээд Библийн олон газар эдгээр түүхүүд бичигдсэн байдгийг бид харж болно. Бурхан Библи бол авралт хүргэх мэргэн ухааныг хүн төрөлхтөнд өгдөг ном гэж айлтсан. Гэтэл яагаад цэрэг айрмын талаар ийм их бичигдсэн байдаг юм бол гэж гайхаж магадгүй. Энэ үнэхээр сонирхохгүй байх аргагүй сэдв. Цэрэг айрам гэдэг амь настай шууд холбоотой байгууллага биш үү? Дайснаа устгахгүй бол өөрсдөө устгах эрсдэлтэй нөхцөл байдалд байдаг тусгай бүлэг хүмүүсийг цэрэг айрам гэж үзэж болно. Тиймээс өнөөдөр Бурхны цэрэг ба итгэл гэсэн агуулгын хүрээнд Бурхны хүслийг Библиэс хамтдаа судлая. 2-р Тимот 2-р бүлэг рүү очие. 2-р Тимот 2-р бүлгийн 3-р ишлэлээс харъя. Христ Иесусийн сайн цэрэг адил надтай хамт зов. Христ Иесусийн сайн юу гэж байна? Энд ч мөн цэрэг гэсэн байна. Айрам гэхээр олон цэрэг нэгдэж байж бүрддэг байгууллага биз дээ. Христ Иесусийн сайн цэрэг адил надтай хамт зов. Ямар ч цэрэгт татагчдаа таалагдахын тулд аж амьдралын явдалд хутгалдаггүй. Библи бидэнд ийхүү зааж байна. Библиэд биднийг Бурхны Христ Иесусийн юу гэсэн бэ? Сайн цэрэг гэж Библиэд хэлсэн байна. Цэрэг айрам болон бидний аврал хэрхэн холбогддгийг Библийн хэд хэдэн түүхээс энэ талаар олж мэдье. Эхлээд Гидеоны цэргүүдийн талаар мэдэж авцгаая. Шүүгчид 7-р бүлэг. Тухайн үед Израиль үндэстэн Медианчуудын ноёрхолдоор байнгын дарамт шахалтанд дарлагдан зовж байв. Тиймээс Бурхан Гидеоноор дамжуулан Израильчуудыг Медианы дарлаас чөлөөлж, эрх чөлөө, бүрэн эрхээ сэргээхэд нь тусалж, чиглүүлж байгаа талаар гардаг. 7-р бүлгийн 1-р ишлэлийг үзье. Нэгдүгээр ишлэлийг уншъя. Дараа нь Ерубаал буюу Гидеон болон түүний хамт байсан бүх ард олон эртлэн босож, Харадын булгийн дэргэд хуарагнан буув. Медианчуудын цэргийн хоорон хүндийд тэднээс умард зүгт моригийн толгойн хажууд байлаа. Эзэн Гидеонд Медианчуудыг Израилийн гарт өгөхөд чамтай байгаа хүмүүс хэтэрхий олон байна. Израиль би өөрийн гараар өөрийгөө аварсан гэж намайг эсэргүүцэн сайрхах вэ? Тиймээс одоо ард олны чихэнд яаж байгаа хүмүүс вэ? Айд сүрдэж байгаа хэн боловч буц, Гилеад уулаас эртхэн холдогтон гэж тунхаглав. Энд айд сүрдэж байгаа хүн гэсэн өөрөөр хэлбэл Бурхан ялалтын яруу алдрыг Израильчуудад өгсөн гэдэгт итгэж чадаагүй хүмүүс, Бурхан эдгээр бүх үйл явдлыг удирдах, чиглүүлж байгаа гэдэгт итгээгүй хүмүүс, байнга л ялагдвал яана, дайснуудын гарт өгвөл яана гэж айж байсан бүх хүнийг яа гэсэн бэ? Гэр рүүгээ буц гэсэн. Бурхны цэрэг болно гэдэг үнэхээр нэр төрийн хэрэг боловч Бурхан итгэлтэй байж чадаагүй цэргүүдийг гэр рүү нь буцаа гээд нутаг руу нь явуулсан. Харин энд цэрэг хүний хувьар үлдэж, үүргээ гүйцэтгсэн хүмүүс нь Бурханд итгэх тууштай итгэлтэй байв.
Гидеоны үед ч бай, Йошуагийн үед ч бай, Мосегийн үед ч бай. Ер нь аль ч үед Бурхан махан биеийн цэрэг төдийгүй сүнслэг цэргүүдийг ч ийм л байгаасаа гэж хүсэж байсныг харж болно. Айж имээсэн хүмүүсийг бүгдийг нь гэр рүү нь буцаасан. Ингээд 22,000 хүн буцаж 10,000 хүн үлдэв. Нийт 32,000 цэргээс 22,000 нь айдастай байжээ. Өөрөөр хэлбэл тэд Бурханд итгэх итгэлгүй хүмүүс байв. Тэднийг бүгдийг нь гэр рүү нь буцаасан. Гидеоны дайчдын тухайд Бурхан үлдсэн 10,000 хүнийг ч олон байна гэж хэлдэг. Бурхан ялалт ялагдлыг хүний тооны олон цөөнөөр шийддэггүй. Гол асуудал нь цэргийн тоонд бус, харин Бурханд итгэх итгэл хэр их байна вэ гэдэгт байдаг. Бүх зүйл эцсийн дүндээ итгэлээс ихтэйг бидэнд харуулж байна. 4-р ишлэлийг харъя. Эзэн Гидеонд ард олон мөн л дэндүү олон байна. Тэднийг ус руу дагуулсан аваач. Тэнд би тэднийг чиний төлөө шалгая. Миний чамд энэ нь чамтай хамт явна гэж хэлсэн хүн чамтай хамт явах болно. Харин чамд энэ нь чамтай хамт явж болохгүй гэж хэлсэн бүхэн явах ёсгүй гэж айлтлаа. Ингээд Гидеон ард олныг ус руу дагуулсан авчрав. Эзэн Гидеонд нохой шиг хилээрээ ус 7 хүн бүрийг чи нэг талд гарга. Өвдөг дээрээ бүхийн ус ууж буй хүмүүсийг түнчлэн салангид байлга гэв. Амандаа гараараа ойртуулан 7 хүний тоо 300 хүрв. Харин үлдсэн хүмүүс бүгд өвдөг дээрээ бүхийн ус ууж байлаа. 7-р ишлэл. Эзэн Гидеонд ус 7-ч 300 хүнээр би та нарыг аварч Медианчуудыг чиний гарт өгнө. Харин үлдсэн бүх хүнийг гэр герт нь хариул гэж айлдав. Нийт 32,000 цэргээс 22,000 цэрэг нь айж имээж байсан. Огт айж имээгээгүй. Эцсээ хүртэл Бурханы хүслийн дагуу амьдрна гэсэн 10,000 хүн үлдсэн. Тэр 10,000 хүний дунд ч одоо зоригтой байгаа ч хэцүү нөхцөл байдал тулгарвал өвдөг сүгдэж мэдэх хүмүүс байгааг Бурхан хараад тэднийг ч мөн ялган тусгаарласан. Тэднийг шигшгэд ердөө 300 хүн үлдэв. 300 итгэлийн дайчныг дагуулад өөрсдөөсөө хэдэн мянга дахин олон дайсныг ялсан Гидеоны гайхамшигт түүхийг харахад Бурханд итгэх туйлын итгэлтэй хүмүүсийг Бурхан сонгодог гэдгийг баталж болохоор байна. Бурхан ямар нэг орчин, нөхцөл байдалд автах хүмүүсийг ялгаж шигшсэн. Сайн мэдээний энэ үед ч 2-р Тимот 2-р бүлэгт бидний Христийн сайн цэргээр дуудсан гэсэн байдаг. Бид Гидеоны цэргүүд шиг Бурханы өмнө зүй зохистой хэрэглэгдэх цэрэг болохын тулд итгэлтэй байх ёстой. Манай сайн мэдээг хэн удирдах, хэн чиглүүлж байгааг, ямар үр дүнд хүрэх үү гэдгийг заавал бодох ёстой. Айдаг хүмүүс бүтлгүйтэл яах вэ? Бүтлгүйтлээс болж асуудал гарвал яах вэ гэж боддог. Тиймээс тэд байнгын айдастай амьдардаг. Бурхан бүхнийг урьдчилан бэлтгэжгээд та нар зүгээр л яв. Самар дэлхийн хязгаар хүртэл явж бүх үндэстнийг дагалдуулахтун гэж айлтсан. Бурхан бидний хийх бүх ажлыг зааж өгсөн. Гэвч зарим нь энэ үнэхээр болох уу? Надад чадвар байхгүй. Ийм ч нөхцөл боломж тааруу. Тийм ч боломж бололцоо муу гэж эргэлзэнэ. Бурханыг бодохгүй зөвхөн нөхцөл байдал өөрсдийн байдлаа л эхлээд боддог. Өмнөө байгаа нөхцөл байдалд л байнга автаад байдаг болохоор
Бурхан 32 мянган хүнээс 22 мянган хүн хасах үед өөрийн мэдлгүй хасагдагсдын дунд орчихсон. 10 мянгаас 300 хүн үлдээхэд мөн л өөрөө ч мэдлгүй хасагдсан хүмүүсийн тоонд орчихсон. Гэр бүлүүдээ Бурхан хүний тоо хардаггүй. Мөн тухайн хүний тулалдах урлаг, Зевсийн эрдэм зэргийг нь харж сонгодоггүй. Бурхан тэднийг сонгохдоо Бурханд итгэх, туйлын итгэлтэй байсан уу үгүй юу гэдгийг нь шалгуур болгож тэдэнд ялалт өгсөн. Тийм итгэлтэй хүмүүсээр дамжуулан Бурхан сайн мэдээний ажлаа гүйцэтгэж биелүүлж байсныг Библиэс бид харж болно. Шүүгчид 7 дугаар бүлгээс ялалт байгуулсан дүр зургуудыг товчхон харцгаая. 19-р ишлэл рүү очие. 7 дугаар бүлгийн 19-р ишлэл. Ингээд Гидеон болон түүнтэй хамт байсан 100 хүн шүн дундын харуул эхлэх цагт хорангийн захад хүрэв. Тэнд харуул дүнгэж солигдоод байв. Харуулууд ээлж солилцох цаг болсон байв. Тэнд харуул дүнгэж солигдоод байв. Тэд ивэр бүрээгээ үлээж хөнгөнүүлэн гартаа байсан ваарыг цохиж хагалав. 3 бүлэг бүрээ үлээн хөнгөнүүлж ваараа цохиж хагалан зүүн гартаа бамбраа барьж баруун гартаа бүрээгээ барин чанга үлээж илтээ эзний төлөө болон Гидеоны төлөө гэж чангаар хашгирав. Тэд цэргийн хуаран хүрээлэн хүн бүр өөрийн байранд зогсоцгов. Тэгтэл хуаран даяараа гүйлтэн бархирч орилолтон зүхтав. 300 хүнийг ивэр бүрээ үлээн дуугаргах үед эзэн бүхэл цэргүүдийн дунд нэгнийх нь илтийг нөгөөгийнх нь эсрэг зүрэлдүүлсэнд цэргүүд Зерагийн зүг орших бид Шидда болон Табхтын ойролцоох Абел Мехолагийн хил хязгаар хүртэл зүгтцгаав. Нафтал, Ашур болон бүх Манасигаас хамтдаа дуудагдсан Израиль ирчүүд Медианы араас мөшгөн хөөв. Ингээд хідэн цэрэг амиа алдсан гэж байдаг вэ? 135 мянгад хүрэх асар олон тооны цэрэг ам үрэгдсэн. 300 хүн хашгирсан төдийд л ийм гайхалтай үр дүн гарсан. Бурханы ялалтын стратеги, ялалтын арга маш ир бусын байдаг. Хүмүүс бид үүнийг төсөөлж чадахгүй. Хүмүүс бидний бодлоор бол дайсны тал руу яаж гинэд довтлох уу? Сумаар хэдийг, сэлмээр хэдийг устгаж чадах уу? Ялалт бидэнд хизээ ирэх бол гих зэргээр бодно. 300 хүнээр 135 мянган хүнийг ялна гэдэг төсөөлхийн аргагүй зүйл. Гэвч Бурхан ядах юмгүй Гидеоны айрамд ялалтыг авчирч бүх түүхийг төвөггүйхэн удирдсан байдаг. Бурханы авч үзсэн цорын ганц болцол нь цэргүүдийн итгэл байв. Бурхан итгэлтэй хүмүүсийг сонгосон. Зарим хүн айж чичирч бүтэхгүй бол яана гэж эргэлзэж байв. Бурхан хамт байж, Бурханы удирдах байгаа айран байтал, хүн удирдах байгаа айран мэтээр айж, твдэж, түгшиж байлаа. Бурхан ийм хүмүүсийг айрмын нэг хэсэг байх эрхийг нь хассан. Эцэст нь Бурхан зохистой гэж үзсэн 300 хүнээр 135 мянган хүнийг юу ч биш мэтээр маш ир бусын аргаар дайснуудыг устгасан. Өнгөрсөн үеийн Бурханы гайхалтай түүхийг харахад сайн мэдээний цэргээр дуудагдсан бид өнөө үед Бурханы сайн мэдээнд ямар сэтгэлээр оролцох ёстой вэ гэдгийн хариуг бид авч болохоор байна. Библиэд ийм тодорхой зааж өгсөн арга замыг бид алдах юм уу? Мартчихаж болохгүй юм. Йошуа 6 дугаар бүлгийн 1-р ишлэлийг харъя. Бидний сайн мэддэгчлэн Бурхан Иерихог эзлэх ажилд Йошуаг босгож Израильчуудад ялалт авчирсан талаарх тэмдэглэл гардаг. 6 дугаар бүлгийн 1-р ишлэл. Израилийн хүүгүүдээс болж Иерихо чанд хаагдсан бөгөөд хинч гарч орохгүй байв. Эзэн Йошуад харагтун би Иерихог хаантай эрлэхийг хүчит эрстэй хамт чиний гарт өгсөн. Та нар хотыг тойр.
Тэгэхдээ бүх дайчин ирс хотыг нэг удаа тойрхтун. Үүнийг 6 хоног хий. Мөн 7 тахилч хуцсын иврээр хийсэн 7 бүрээг авдрын өмнө авч явах ёстой. 7 дахь өдөр нь та нар хотыг 7 удаа тойрч тахилч нар бүрээг үлээхтун. Тэд хуцсын иврийг уртаар хөнгөнүүлэх үед та нар бүрээн дууг сонсоод бүх хүн маш чангаар уухайлан хашгиралдах ёстой. Хотын хан доош нуран унах бөгөөд хүн бүр чигээрээ дайран гар гэлээ. Бурхан тэдэнд сүнсээрч бие махбодын зүгээс ч харсан тулаан гэхэд хэцүү заавар өгсөн. Та нар өдөрт нэг удаа хотыг зүгээр л тойр. 7 дахь өдөр нь хотыг 7 удаа тойрч тахилч нар бүрээг үлээхтун. Бүрээн дуу сонсогдвол бүх ард түмэн нэгэн зэрэг хашгирахад л болно гэж хэлдэг. Тэнд цэрэг айрамч шаардлагагүй байв. Уг нь ямар нэгэн тулаан болох ёстой байсан ч тулалдааны ямар ч шинж тэмдэг харагдсангүй. Бурхан ийм л стратеги төлөвлөгөө боловсруулсан. Ийм нөхцөлд Йошуагийн айрам Бурханы үгийг ясчлан дагаж хэрэгжүүлсэн байдаг. Хэрэгжүүлснийх нь үр дүнд юу болсныг 15 дугаар ишлэлээс харцгаая. 15 дугаар ишлэл рүү очие. 7 дахь өдөр тэд өглөө эрт үр цайх үед босож өмнөх маягаараа хотыг 7 удаа тойров. Гагцхүү тэр өдөр л тэд хотыг 7 удаа тойрчээ. 7 дахь удаага тойрох үед тахилч нар бүрээгээ үлээхэд Йошуа ард олонд уухайлан хашгирцгаа. Учир нь эзэн та нарт энэ хотыг өгсөн. Хот болон түн доторх бүх юмс нь эзнийх. Энэ хот хоригцээр дор байх болно. Бидний явуулсан илч туршуулуудыг нуусан янхан им Рахаб болон түүнтэй хамт гэртэн байгаа бүх хүн л амьд үлдэнэ. Үүний дараа юу болсныг 20 дугаар ишлэлээс харцгаая. Тийхүү ард олон уухайлан хашгирч тахилч нар бүрээнүүдээ үлээв. Хүмүүс бүрээн дууг сонсоод маш чангаар уухайлсанд хан доошоо нуран унаж хүн бүр чигээрээ урагш давшин хот руу орж тэд хотыг эзлэн авав. Канааны анхны хот Иерихо дийлдэшгүй төмөр цайз мэд байсан ч Израильчууд 6 өдрийн турш өдөрт нэг удаа тойрч 7 дахь өдөр нь 7 тойрч хашгирсан төдийд л амаргүй даваа мэд байсан Иерихо хормын дотор л нуран унсан. Энд ч мөн Бурхан Йошуагийн цэргүүдээс итгэл шаардсан. Инглигээд үнэхээр ялж чадах уу? Энэ аргаар тулаанд ялж чадах уу гэж бодогдохоор байж. Дайны стратегийн талаар бодоод үзтээ. Бурхан Гидеоны цэргүүдэд зааварчилсан арга болон Иерихог эзлэх үед Йошуагийн цэргүүдэд өгсөн арга нь энгийн хүний арга ухаанаас ямар байсан бэ? Хол давсан аргууд байв. Бурхан огт санаанд ороомгүй аргаар үе тус бүрд Израилийн цэргийг удирдах иржтэй гэдгийг бид анхаарах хэрэгтэй. Тэгвэл энэ үед Бурханы цэргүүд сүнслэг Тэнгэрийн цэргүүдэд Бурхан юу захиж ямар тушаал өгч байна вэ? Энэ үед бид Йошуа шиг, Гидеон шиг Бурханы хийгснийг итгэлээр үйлдэж дагвал бүх үйл яах вэ? Бурханы үгээр бүх зүйл гарцаагүй биелнэ. Гэвч бид нөхцөл байдлаас хараад байдаг муу зуршилтай. Бид нөхцөл байдлыг харж, боломж бололцоог судалж, орчноо ажиглаж, бусдын юу бодож байгааг бас харгалзаад байдаг тал бий. Бурханы цэрэг бол Бурханд итгэх итгэлээр урагшилдаг айрам. Тийм биз дээ. Тэгсэн цагт л Бурхан амлаж, урдаас тогтоосон үр дүнгээ гарцаагүй өгдөг. Гэсэн ч бид тухайн ажлыг гүйцэлдэх хүртэл маш олон зүйлд санаа зовдөг. Хүний бодол, хүний арга барил, хүний санаа зовнил гээд иймэрхүү юмар оюун бодол нь дүүрсэн тул та нар тэнцэхгүй. Гэртээ хайр, нутагтаа буц гиснээр 22,000 буцсан. Үлдсэн 10,000 хүнээс 9,700 нутаг буцаж, Бурхан ердөө 300 хүн дагуулж яваад ялалт байгуулсан. Энэ нь итгэлтэй хүмүүсийн тоо олон,
Эсвэл цуун байхаас үл хамааран Бурхан итгэлтэй Тэнгэрийн цэргүүдээрээ өөрийн сайн мэдээний ажлаа хийлгэж өөрөө гүйцэтгэж ирснийг харуулж байв. Тэгвэл өнөөгийн ариун сүнсний үед Бурхан сайн мэдээний цэргүүдэд ямар тушаал өгсөн бэ? Матай номноос харцгаая. Матай 24-р бүлэг. Матай 24-р бүлгийн 13 дугаар ишлэлийг харъя. Харин эцсийг хүртэл твцэн аврагдах болно. Хаанчлалын энэхүү сайн мэдээ дэлхийд даяар тунхаглагдаж бүх үндэстэнд гэрчлэл болно. Тэгэхэд л яах вэ? Төгсгөл ирнэ. Есүс сайн мэдээний цэргүүддээ энэ төгсгөлийн талаар эхлээд ухааруулсан. Хаанчлалын энэхүү сайн мэдээ бүх үндэстэнд заавал тунхаглагдана. Тэгээд сайн мэдээний ажил дуусгар болно. 28 дугаар бүлэг рүү очие. Матай 28 дугаар бүлгийн 18 дугаар ишлэл. Есүс дөхөж ирээд тэдэнд Тэнгэр газар дээрх бүх эрх мэдлийг надад өгсөн. Иймээс та нар яв бүх үндэснийг дагалдуулах тун. Эцэг, хүү, ариун сүнсний нэрээр тэдэнд баптизм хүртээ. Та нарт тушаасан бүгдийг минь сахин биелүүлэхийг тэдэнд заа. Харагтун үеийн төгсгөл хүртэл би та нартай үргэлж хамт байх болно гэж айлтав. Тэнгэрийн сайн мэдээний цэргийн жанжин Есүс энэ сайн мэдээ самар дэлхийн хязгаар хүртэл гарцаагүй тунхаглагдан гэж айлтаад бүх үндэстнийг дагалдуулах тун гэж аргыг нь ч тодорхой зааж өгсөн. Бурхан Йошуад ир хог өдөрт 1 удаа тойр, үүнийг 6 өдөр хий. 7 дахь өдөр нь 7 удаа тойроод хашгир гэсэн арга зааж өгсөн шигэ одоо бидэнд ч тушаалыг нь биелүүлэх аргыг зааж өглөө. Бүх үндэстнийг яа гэсэн байна. Иймээс та нар яв бүх үндэстнийг дагалдуулах тун. Эцэг, хүү, ариун сүнсний нэрээр тэдэнд баптизм хүртээ. Та нарт тушаасан бүгдийг минь сахин биелүүлэхийг тэдэнд заа. Бид үүнийг гүйцэтгэх юм бол Матай 24-р бүлэгт бичсэнчлэн Тэнгэрийн хаанчлалын сайн мэдээ бүрэн гүйцэлдэх болно. Йошуагийн цэргүүдч, Гидеоны цэргүүдч Бурханы айлдсан үгийг ном ёсоор нь хэрэгжүүлсэн. Тэгэхэд юу болсон бэ? Бурханы амлсан ёсоор бүх үр дүнг олж авсан. Тэгвэл өнөө үед Бурханы сайн мэдээний айрмын хувьд ямар вэ? Бурхан айлдсан бүхнээ биелүүлж үр дүнд хүргэн гэдэгт бид итгээд хэрэгжүүлэх ёстой. Хаанчлалын энэхүү сайн мэдээ дэлхийд даяар тунхаглагдана гэдэг нь Бурханы айлдсан үг. Түүнчлэн Бурхан энэ ажил бүрэн гүйцэлтэл би та нарт яан гэлээ. Исая 41-р бүлгийн үгэнд би чамд туслана гэж айлдсан байдаг. Бид бол Бурханы хаанчлалын сайн мэдээний цэргүүд. Бурхан өөрөө биднийг удирдах, бидэнд тусалдаг. Гэтэл бидэнд итгэлгүй улмаас эргэлзээ төрж, оролдож үзэх итгэлийн зоригч байхгүй бол Бурхан юу гэх вэ? Гэртээ хайр, нутагтаа очоод амар гих биш үү? Йошуагийн цэрэгч бай, Гидеоны цэрэгч бай. Бурхан дуудагдаж үүрэг хүлээсэн сайн мэдээний цэргүүд тууштай итгэлтэй байх ёстой. Бурханы айлдсан үгэнд анхаарч, энэ ажил амласнаар нь заавал биелнэ гэдэгт бат итгэж, хэрэгжүүлэх ёстой сайн мэдээ бол манай Бурханы сүмийн сайн мэдээ юм. Бид ч Гидеоны дайчид шиг, Йошуагийн цэргүүд шиг байх ёстой. Тэд зүгээр л Бурхан гайхамшиг үйлдсэн учраас ялсан гэж энгийнээр бодохын оронд Бурхан тэр гайхамшгийг ямар аргаар бий болгосон бол Бурханы үүрэг юу байсан бэ? Цэргүүдийн үүрэг юу байсан бэ гэдгийг бодох хэрэгтэй. Бурхан яв гэж айлтгахад нь тэд явсан. Тэднийг дагалдуулах тун гэхэд нь дагалдуулсан. Баптизм хүртээ гэхэд нь хүртээсэн. Миний тушаасныг заа гэхэд нь заасан. Тэднэр сахиул гэхэд нь сахиулсан. Тийм хэрэгжүүлж байх зуур
Энэ сайн мэдээ самар дэлхийн хязгаар хүртэл бүх үндэстэнд биднийг мэдээч үгүй байхад хүмүүс тунхаглагдсаар байна. Та бүхэн яваагүй ч Ушуяд сүм байгуулагдаж, та бүхний очиж үзээч үгүй алс бөглөө газарч сүм байгуулагдаж байна. Бурхан би бүгдийг хийх тул та нар бүү санаа зов. Та нар зөвхөн миний тушаасны дагуу 6 өдөрт нэг удаа тойрч 7 дахь өдөр нь 7 удаа тойр гэвэл бид айлцныхын дагуу хийхэд л болно. Үгийнхэн дагуу үйлдвэл сайн мэдээ яана гэлээ. Энэ сайн мэдээ дэлхийд даяар тунхаглагдана гэж Бурхан амлаад өөрөө хийн гэж урьдчилж хэлээгүй билүү. Эцэг эхийн бидэнд заасан амийн сайн мэдээг бид хүн бүрд тунхаглах ёстой. Хөрш чинь та хажууд амьдарч байсан хэрнээ надад ганц ч удаа тунхаглаагүй юм шивдэ гэвэл яах вэ? Эргэн тойрныхноос иймэрхүү гомдлын үг сонсохгүй тулд бид ойр байгаа хөршүүдээсээ эхлээд танилуд, хамаатан садан, ар гэрийнхэн, найз нөхөд, ажлын хамт олондоо сайн мэдээ тунхаглах нь бидний үүрэг юм. Тэдний дунд сонсох хүнч бий, татгалзах хүнч гарах байх. Гэсэн ч бид тунхаглахгүй бол тэдний дунд байгаа Тэнгэрийн ард түмэн үннийг хизээч хүлээн авч чадахгүй. Тиймээс бид заавал хэлж өгөх ёстой. Бид бол Бурханы хаанчлалын сайн мэдээний цэргүүд гэдэг энэ эрхэм үүргээ хизээч мартахгүй байцгаая. Эцэг их маань агуу үйл хэрэгтэй биднийг оролцуулсан ивэлт нь түмэнтэй талархаж сайн мэдээний сайхан цэвэр буудаа үржимс үйлчлэгч үржимс их гаргаад Тэнгэр эцэг ихтэй баяр баясгалан яруу алтар өргөцгөөе. Бурхан энэ ажилд өөр янз бүрийн болцол шаарддаггүй. Библиэд гардаг Бурханы цэргүүдийн хамгийн чухал болцол бол итгэл юм. Бурханы үгийн дагуу бүх зүйл биелнэ гэсэн итгэлтэй нь сайн мэдээний замаар эрч хүчтэйгээр урагшилцгаая. Үгээр сургаалаа өндөрлөе. Баярлалаа.